сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчтэй. Цахим Эмч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаартаа бид нүдээ хамгаалцгаа гэсэн сэдвийн хүрээнд эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байна. Тэгэхээр бид нүдээ юунаас хамгаалах гэдэг нь гэхээр мэдээж бидний нарны хит ягаан туяаны нөлөөгөөр бидний нүд тодорхой хэмжээний гэмтчээдэг. За цаашлах юм бол бидний өдөр тутамд одоо хэрэглэж байгаа дэлгэц, телевизийн зурагт, компьютер, гар утаснаас хамааралтай хөх одоо туяаны нөлөөгөөр бидний нүд тодорхой хэмжээний гэмтчээдэг. Тэгвэл өнөөдрийн нэвтрүүлгийг та хүлээн авч үзснээрээ энэ одоо зүйлүүдээс нүдээ хэрхэн хамгаалахын за цаашлаад нүдэнд ирж байгаа нүд хурааших, нүд улаах энэ одоо шинж тэмдгүүд юунаас болж үүсдэг юм? Энийг одоо энгийн байдлаар бид нар ямархуу байдлаар одоо энэ шинж тэмдгүүдийг дарах вэ гэдэг зөвлөгөө мэдээллүүдийг хүргэнэ. За цаашлаад бид нар хоол хүнсэндээ нүдний хараа сайжруулах, цаашлаад нүдний эрүүл мэндэд сайн хоол хүнсний тодорхой хэмжээний жор танилцуулж байгаа. Тэгэхээр энэ жор маань олгоод 5 минутанд бэлтгэж болох жорыг өнөөдрийн дугаартаа бол танилцуулахаар байгаа. Ингээд Цахим Эмч нэвтрүүлгийн нүдээ хамгаалцгаа гэсэн сэдвийн хүрээнд нэвтрүүлгийг хүлээн авч үзнэ үү. За Цахим Эмч хэсэг өгөр эхэлж байна. За тэгэхээр яг энэ хэсгтэрээ хүний нүд ямархуу байдлаар гэрэлд автчихдаг юм бэ гэдгийг талаар бас товчхон мэдээлэл хүргэе. Тэгэхээр хүний нүд бол мэдээж харагддаг гэрлийн туяанууд байна. Харагддаггүй гэрлийн туяанд бол тодорхой хэмжээний өвтчихэдэг. За тэгэхээр мэдээж харагдж байгаа гэрлийн туяаг бол бид нэр өдөр болж, шөнө болж гэдэг мэдрэмжээрээ энийг бол хүртэж харж байгаа. За энийг харагддаггүй гэрлийн туяа бол юунаас ирдэг вэ гэхээр нарны хит ягаан туяанууд байдаг. За тэгэхээр бол энэ дээр мэдээж нарнаас одоо гэрэл ирж байгаа. Үзэгдэх гэрлийн бол бид нар хараад байдаг. Үзэгдэхгүй буюу энэ хит ягаан туяа буюу одоо 3 төрлийн хит ягаан туяа UVC, UVB, UVA гэсэн. За тэгвэл энэ гэрлийн туяа маань өөрөө долгионыхоо уртаасаа хамаарат тодорхой хэмжээндээ шингэж одоо тогтчихэдэг гэсэн. Тэгэхээр UVC гэдэг туяа маань болохоор 100-аас 200 нанометр одоо гэрлийн долгионы урттай байдаг болохоор энэ маань өөрөө одоо озоны давхархад бол шингэж үлдчихэдэг. Тэгэхээр бол бидний яг одоо хөрсөн дээр бол бууж ирдэггүй гэсэн үг. За тэгвэл UVB, UVA гэдэг туяа маань тодорхой хэмжээний бидний агаар мандлаар нэвтэрж орж ирээд бидний одоо арьсан дээр, нүдэн дээр одоо тодорхой хэмжээний хөрөлцөх байдлаар бол нөлөөлж яадаг байх нь байна. Тэгэхээр бол энэ гэрлийн туяаг бол бид нэр харж чаддаггүй ч гэсэн тодорхой хэмжээний энэ гэрлийн туяануудад бол автчихэдэг байх нэ гэсэн үг. За тэгэхээр бол UVA, UVB туяа маань болохоор тодорхой хэмжээний шилэнд бол одоо шингэж буюу одоо нэвтэрч чадахгүйгээр үлдчихэдэг гэсэн үг. Тэгэхээр бол одоо нүдээ хамгаалахын тулд бол тодорхой хэмжээний шил зүүх ёстой гэж одоо нүдний эмчнэрийн зөвлөдөг нь бол бас юм учиртай. За нарны хит ягааны туяанаас гадна бидний өдөр тутам хэрэглэж байгаа компьютер, зурагт, гар утас, таблет буюу дэлгэц хамааралтай тодорхой хэмжээний гэрлүүд цацарч идэг. Тэгэхээр энэ бол хөх туяа гэж нэрлэдэг. За тэгэхээр хөх туяаны урт ямар байдаг вэ гэхээр 380-аас 500 одоо нанометр одоо долгионы урттай ийм туяа бол ялгарч идэг. Тэгэхээр энэ одоо хөх туяа бол түрүүний хэлсэн одоо нарны хит ягаан туяанаасаа илүүтэйгээр нүдэнд бол хортой нөлөөлж идэг. Тэгвэл яагаад хортой нөлөөлж идэг вэ гэхээр одоо энэ дээр харуулъя. За тэгэхээр энэ хөх туяа маань болохоор тодорхой хэмжээний одоо компьютер, телевиз, гэрэл. За гэрэл дундаа бол одоо сүүлийн үед бидний хэрэглээнд нэвтрээд байгаа LED дэлгэц, за флуоресценс буюу одоо ийм оромгон гэрлүүд байдаг. Энэ гэрлүүдээс тодорхой хэмжээний одоо ялгардаг гэж үздэг. За гар утас, за таблетуудаас бол энэ хөх туяа бол ялгараад байгаа. За тэгэхээр энэ дээр бол энэ зураг харагдаж байна. За тэгэхээр UVA, UVB туяаны одоо хаана очиод одоо шингэдэг вэ гэсэн хэсгийг бол энэ харагдаж байна. Тэгэхээр бол UVA, UVB туяа маань болохоор бидний нүдний бол эвэрлэг бүрхөвчөнд очиж одоо шингэж үлдчихэдэг байна. Нэг бол цаашаа торлог бүрхөвч рүү одоо нүдний хамгийн гол хэсэг буюу нандин хэсэг рүү бол энэ туяа маань тодорхой хэмжээний нэвтэрж орж чаддаггүй гэсэн. За тэгвэл нөгөө хөх туяа гэдэг байгаа энэ blue light маань одоо энэ тусах хэсэг буюу одоо нүдний камерын арын хэсэгт нь буюу одоо энэ торлог бүрхөвч гэж байгаа. Тэгэхээр энэ торлог бүрхөвчөнд бид нэр гэрлийг мэдлийг хүлээж аваад гэрлийг мэдрээд эндээсээ мэдрэлийн ширхгүүдээрээ дамжиж тархины одоо дагц хэсэгт байдаг. Одоо харааны төв дээр очиж бид нэр боловсруулалт хийж юмыг харж яадаг. Тэгэхээр харахад хамгийн гол эмзэг хэсэг бол энэ торлог бүрхөвч байдаг. Тэгэхээр хүн сохрол явагдахад бол энэ торлог бүрхөвчийн хохрол буюу энэ зүйлүүд гэмтэж ирэхээр хүний хараа муудах, за бүр сайжлах юм бол сохрол хүрэж яадаг нь бол энэ торлог бүрхөвчтэй холбоотой. Тэгэхээр хөх туяа бол нүдний эвэрлэг бүрхөвчийг нэвтлээ, цаашаа линзийг нэвтлээ, шилэг биеэ нэвтлээд яг энэ одоо торлог бүрхөвчөнд хүртэл тусч чаддгаараа хамгийн одоо хоруу чанартай одоо гэрлийн туяа гэж бол үзчихэдэг. Нарны хит ягаан туяа маань болохоор эвэрлэг бүрхөвчийг гэмтэх нь байна. За цаашлах юм бол нөгөө катаракт буюу болор цайх эмгэгт бол нөлөөлж яадаг байх нь байна. Хөх туяа маань болохоор нүдний хараа муутахад бол нөлөөлж яадаг ийм одоо туяаны нөлөө бол байж яадаг байх нь байна.
нарны хит ягаан туяатай холбоотой, за энэ үзэгдэх гэрэлтэй холбоотойгоор бид нүдээ ер нь яаж хамгаалах ёстой юм бэ гэдэг талаар бол бас мэдээлүүд бэлтгэсэн байгаа. За тэгэхээр бол энэтэй холбоотой сүүлд бол компьютер вижн синдром буюу одоо дэлгэц хамааралт нүдний синдром гэсэн одоо ийм бас шин тэмдгүүд бол дэлхийн нийтэд бол маш их ихсэж байгаа. Тэгэхээр энэ нь бол нүд улаах, нүд хурааших, толгоо өвдөх гэсэн ийм шинжүүдээр илэрж яадаг. Бидний амьдралын хэм маягтайгаар холбогдож гарч ирж байгаа ийм шинжүүд байгаа. За тэгэхээр бол нүдээ хамгаалахын тулд тэгвэл нүдний шилийг ямархуу байдлаар одоо сонгож хэрэглэх нь зөв юм бэ гэдэг талаар бол бид нэр CT оптик одоо хараа зүүн төв дээрээс сурвалжлага мэдээлэл бэлтгэсэн байгаа. За тэгэхээр бол бид нар тэгвэл саяны хэлээд байгаа нарны хит ягаан туяа, за дээрэс нь энэ үзэгдэх одоо хөх одоо туяанаас нүдний шилийг сонгоснороо нүдээ яаж хамгаалах нь зөв юм бэ гэдэг талаар бол бас сурвалжлага мэдээлэл бэлтгэсэн. Тэгэхээр энэ зүйл маань болохоор миний одоо зүүж байгаа шил бол хуванцар шил. Тэгвэл хуванцар шил одоо нарны хит ягаан туяаг шингээж чаддаг юм уу? Зөвхөн одоо шилэн шингээж чаддаг юм уу гэдэг талаар бол бас хүмүүс олон нийтийн одоо цахим ууцууд дээр их эргэлзээтэй асуултууд их явдаг. Тэгэхээр энэ асуултыг бид нэр тайлахаар сурвалжлага мэдээлэл бэлтгэсэн байгаа. Ингээд сурвалжлага мэдээллийг хүлээн авч үзнэ. Нарны хит ягаан туяанаас нүдээ бол нарны шил зүүжил хамгаална. Тэгээ нарны шил маань өөрөө нарны хит ягаан туяаны долгионы хүчээс нь хамгаалж гин гэсэн. Тэгэхээр тэр хүчээр яг сайн хэр сайн хамгаалж ийг нь шалгаж лавна гэсэн үг л дээ. Тэгээ интернэс нарны шилний одоо энэ материал байна шүү дээ. Энэ хуванцар байна уу, шилэн хуванцар байна уу, эсвэл шилэн шил байна уу ерөөс сонирн биш. Тэр нарны тэр долгионы тэр хүчийг нь хамгаалдаг UV-ний хамгаалалттай шил гэж ярьж байгаа байхгүй. Тийм хамгаалалттай шил маань өөрөө нарны шилнээс хамгаална. Мэдээж нар болоод өдөр болгон тусч байгаа тийм ээ. Тий. Гэхдээ зүүн бол мэдээж ялангуяа манай улс маань нэлээ уулзрахыг өндөрлөг түвшинд байдаг учраас зүүн нь илүү нарны тэр долгионы хүч нь илүү хүчтэй байж таарна. Тэгэхээр зүүн бол мэдээж сайн зүүх хэрэгтэй. 6-аас 9 сарын хооронд зүүх хэрэгтэй. Үүл бас ялангуяа цаас нь нарны гэрэл буцаага ойхтой илүү их хүчтэй байдаг болохоор үүлж бас зүүх ёстой. Энэс бол өвөл зүүхгүй зүүн зүүдэг гэсэн бол бас буруу ойлголт. Нарны хит ягааны туяаг тэр шүүдийг ийм багж байгаа. За энэ ингээд хит ягааны туяаны хэмжээг хуваар зааж байгаа. Энэ болохоор ингээд 100% гэрэл явж байгаа гэж үзнэ. Энэ доошоо ингээд явж байгаа байхгүй энд. Эндээс ингээд тусч байгаа гэрлийг энд зааж байгаа. За нарны шил нь 100% хамгаалдаг шилийг. Одоо хуванцар шил үү? Тэгээ энэ бол хуванцар шил байна. Энэ шилэн шил. Ингээд бариад үсгэд гэрэл нэвтрэхгүй байна гэж үзнэ. Энэгээр явах байгаа учраас энэ доошоо гэрэл нэвтрэхгүй байна гэсэн үг байхгүй. Өөрөөр хэлбэл хит ягаан туяаг нүд рүү орохгүй байна гэсэн үг тийм ээ. Нүдэн сайн хамгаалж байна гэсэн. За энэ хуванцар шилтэй. Энэ болохоор шилэн шилтэй нарны шил. Баг зэргийн нэвтрээд байна тийм ээ. Ирүү хамгаалаад 10% шингэж байна гэсэн. За өөр юм гэгээтэй шилвэж болно шүү дээ тийм ээ. Цайвар хэрнээ. Гэхдээ хамгаалалт нь бас адилхан сайн байх хэрэгтэй. Тийм баа. 100% хамгаалж байгаа. Гол нь тэр шилний өнгөнд ерөөсөө сонирн биш, материал нь сонирн биш. За тэгэхээр одоо ийм харааны шил ихэнх хүмүүс зүгээд наран шил зүгэх боломжгүй байгаа шүү дээ тийм. За тэгэхээр энэ хит ягаан туяаг хамгаалдгүй цагаан шилийг ингээ харъя. Нүдээ хамгаалахгүй байна л гэсэн үг. Цагаан шилтэй хэрнээ хит ягаан туянаас бас сайн хамгаалдаг шилнүүд байгаа. Бараг нарны шил шиг бас үүрэг давхар гүйцэтгэж байгаа учраас нүдийг бол маш сайн хамгаалж байгаа. Компьютерийн дэлгэц буюу LED дэлгэц гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэр чинь зөвхөн компьютер биш, таблет, гар утас одоо энэ дээрээс гэрлээс тусч байгаа LED гэрэлнүүд, телевизийн бас дэлгэцнүүд байгаа LED гэрэлнүүд. Тэднээс бүгдээрээс нь хөх туяа гэж ялгардаг. Хөх туяаныхын долгионы урт нь бол 450, 480 нанометрийн долгионы урттай. Өөр илүү хүчтэй гэрэлтэй учраас одоо энэ цагаан шил маань яг хөх туяаны хамгаалалттай шил байгаа байхгүй. Тэгэхээр бас яг нөгөө нарны шилийг маш сайн давхар үүрэг гүйцэтгэж байна гэсэн. Ийм шилээга компьютерийн ажиллахдаа зүүвэл их тохиромжтой. За тэгэхээр нарны шил зүүхгүй явхлаар мэдээж нарны тэр хүчтэй долгионы урт нүдээр шууд нэвтрээд нүдний арт байгаа тэр бооллор тий арт торлог гэж байгаа тэдрийг бол гэмтээ.
гэмтээ. Гэхдээ бас урдуур нь ингээд хар шил зүүчихлээр бид нар харанхуй өрөөнд орохлоор ингээд юм ихлэ харахгүй байжгаад аажмаар харахлаар хүүхэн хараад тэлдэг байхгүй. Тэгэхээр хэрвээ бид нар хар шил зүүчээд 100% нарны хамгаалтгүй шил зүүх юм бол илүү хортой. Нэгсэндээ хүүхэн хараа бүр өргөсцөн байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр заавал нөгөө давхар хамгаалалттай шилээ зүүхгүй байх юм бол бас нөгөө нэг нарны шил зүүгээгүй гэсэн ялгаагүй адилхан хортой нөлөөлөл үзүүлдэг. Мэргэжлийн газраас ер нь бол ихэвчлэн мэргэжлийн ингээд багжаараа шилээ ингээд шалгаад өгчдөг тийм газраар л үйлчлүүлсэн дээр. Нэгсэндээ гудамжнаас тийм бэлэн шал авах нь бол тохиромжгүй л гэж байна. Цахим эмч нэвтрүүлгийн ярилцлагын хэсэг үгээр эхэлж байна. За энэ хэсэгт бол хэрвээ таны нүд хураашиж одоо өвддөг, за дээрэс нь улаадаг, нүд ядардаг бол бас анхаарлаа хандуулахыг бол хүсэж байна. За тэгэхээр энэ хэсгээр бол City of Хараа зүүн төвийн нүдний эмч одоо эмчтэй бол ярилцахаар урьдсан байгаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр одоо эмчтэрийн ярилцах сэдв бол за 21-р зуунд бол илбэгшээд байгаа дэлгэц хамааралт, за компьютер хамааралт бас нүдэнд ирж байгаа ачааллуудын талаар бол ярилцахаар бэлдсэн байгаа. За тэгэхээр түрүүний хэлсэн нүд хурааших, за улаах, нүд өвдөгч гэдэг юм. Энэ шинжүүд яг энэ дэлгэцтэй хамааралтай юунаас болж үүсдэг юм бэ? За орчин үед манай өдөгчийн хэлдгээр бүх хүмүүс одоо дэлгэц гэдэг юмыг бол өдөржин заримдаа шүнжин бол харж байгаа. Үүнээс үүдэлтэй бол төрөний хэлдгээр нүд гэдэг эрэхт маань ядрах шинж тэмдгүүд нь яаж илэрхийлэх вэ гэхээр нэгдүгээр маш их улааж болно, хорсож болно, нүднийхээ уг руугаа чилж өвдөж болно. Тэгээ бүр их дамжираад байх юм бол толгой өвдөн, нулимс хойчин, арга нь ихч эргүүдээ бол нүд гэдэг эрэхт маань одоо ачаал ихтэй би дэлгэц их харлаа, нүд ядарлаа гэснээр бол ингэж илэрхийлж яадаг. Тэгэхээр бол Монгол ерний юм хийгдсэн судалгаа байдаг юм болоо. За жишээлбэл хүн одоо ажлын одоо насан турш хүн ч гэдэг юм ер нь бол өдөрт хэдэн цаг дэлгэцтэй одоо харьцаж байна гэсэн юм яг мэрэгжлийн нүд салбарын одоо судлалын салбарт хийгдсэн юм судалгаанууд Монголд хийгдсэн судалгаа хэр байдаг юм болоо? Ер нь бол яг тоо баримт бол яг 100% хэлэхэд бол жоохон төвөгтэй байна л да. Одоо дунджаар бол ер нь бол дундаж иргэн насан турш ажил хийж байгаа хүмүүс бол доотлол нь 3 цаг түүнээс дээш хэмжээгээр дэлгэцийг бол тасралтгүй ширдэж харж ажил төрлөө явуулж идэг гэж үг нь үздэг. Зөв. Би бас Цахим эмч гэдэг Facebook хуудсан дээр 24 цагийн хугацаатай нэг санал асуулга явуулсан. Тэн дээр юу гэвэл 1-2 цаг хэрвээ та 20 өдөрт 1-2 цаг за нөгөө нэг сонголт нь болохоор 2-оос дээш цаг дэлгэцтэй ажилтгүй гэсэн юм санал асуулга асуухад бол 92% нь 2-оос дээш гэсэн одоо сонголтыг бол сонгосон байдаг. Тэгэхээр бол 2-оос дээш гэдэг нь болохоор цаашлаад зарим хүмүүсийн ажлын ачаалаас 6-8 цаг хүртэл дэлгэцтэй хамааралтай ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь өдөрт хэдэн цаг дэлгэцтэй хамааралтай одоо ажиллах юм бол одоо нүдэнд эрсдэлтэй гэж үздэг юм бэ? Хэдэн цагаас дээш байх юм бол? Дэлгэц харах нь гэдэг бол юу шүү дээ. Тэгэхээр тэрийг яханд бол одоо дэлгэц харна гэдэг маань одоо түрүүний бас нэг юм хэлэх хэрэгтэй байл. Нүдний зохины анивч хөдөлгөн гэж байгаа. Тий. Анивчгүй чавчих гэж ярьж байгаа тийм ээ. Зохин маань тодорхой тоотой минутанд бол анивччихэд тэр нь бол одоо янз бүр зарим хүмүүс маш урдан зарим нь арай бага. Тэгээ 18-аас 23-4 өсөн удаа анивчдаг. Тэгэхээр дэлгэцийг бол тодорхой хэмжээгээр харахад бол энэ анивч хөдөлгөөн, зохины хөдөлгөөн маань харьцангуй 1-2 дахин багасдаг. Тий. Ингэж багаснаар зохины үндсэн өөрийгөө болох ялгарсан нулимсыг нүдний гадаргууг чигшилж идэг, жиг тарааж нулимсны гадаргуу байлгаж идэг нь тэрийг гүйцэж хангаж чадахгүй гадаргуу дээр байгаа нулимс чигшил нь задарч одоо хурааших шинж тэмдгүүд бол тэр нь бол 1 цагаас эхлээд бол 2 цагаас эхлээд бол эргэлүү эрчимтэй явагддаг. Дэлгэцийг тэр хэмжээнээс эхлээд харж эхлэхэд бол маш хурдан задардаг, маш хурдан уушиж ялангуяа хэрвээ тухайн хүн маань тийм халуун орчинд, хуурай орчинд их ажиллах бол бүр илүү мэдрэгдэнэ. Зөв. Тэгэхээр бол одоо дэлгэц рүү удаа ингээд хараад байх нь өөрөө цавчих хөдөлгөөнийг багасгах юм байна, тийм ээ? Цавчих хөдөлгөөн багасчихаар нүдний нөгөө нулимс маань чиглэгдэх одоо энэ физиологийн процесс мань алдагдчих юм. Энэс үүсэлтэй нөгөө хоёулынгийн түрүү яриад байгаа нүд хурааших, улаах, за цаашлаад одоо өвдөх энэ зөвөрүүд бол илэрх юм бол нэг бол энэ нүдний цавчих хөдөлгөөн багаснтай холбоотой. Тийм, зохины анивчих нөгөө нулимсаа тарааж авах хөдөлгөөн маань харьцангуй багасаад ирж байна гэсэн үг. Одоо нэг ясны газрыг услахгүй байна гэсэн үг л дээ. Хатаад ингээд одоо харзааж байна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр бол аль болох
удаан хугацаагаар суугаад ахал юм бол тэр завчих хөдөлгөөн багасах тусмаа л одоо саяны эрсдэл одоо зовирууд бол олон гисэх нь гэж олон гисэн гэсэн үг шүү дээ тийм ээ. За тэгвэл бид нар одоо ингээд дэлгэц харж байна. Компьютер байна, утас байна, таблет байна тийм ээ, зурагтч байна. Тэгвэл энэ дээрээс ирж байгаа ямар туяанууд ер нь хүний одоо нүдэнд нөлөөлж идэг вэ? Ер нь ямар туяа ирж идэг юм? За дэлгэц компьютер ер нь бол одоо смарт төхөөрөмжлөөс хүний нүд рүү бол үзэгдэх болон үзэгдэхгүй тоонуудаар ирж байдаг. Ихэнх үед бол анх гарч ирсэн дэлгэцүүд нөгөө аршаага бондгоор шүү дээ. Тэрнээс бол харьцангуй хэмжээтэй одоо хортой гэж болохоор хитигаан туяаг бол ялгаруулж исэн гэж үздэг. Сүүлийн үеийн хийж байгаа LCD хавтгал үзэхэд бол хитигаан туяаг одоо хамгийн хортой туяаг бол харьцангуй шүүгээд нүдийг эмтээдэг тэр нүдний эд эрхтнүүдийг эмтээдэг туяаг бол харьцангуй шүүгээд бараг байхгүй болгож байгаа. Түүнээс гадна сүүлийн үед бас энэ ухаан төхөөрөмжүүдээс цэнхэр туяа, үзэгдэх хөх туяа бас ялгарч байна гэж сүүлийн судалгаагаар бол үзээд эрдэмтэд мэргэжлүүд бол энэс болоод хамгаалах хэрэгтэй маа гэж үзээд байгаа нэг хэсэг нь хитигаан хөх туяаг. Энэс бол заавал энэний шүүж сарниулж явах тийм хамгаалт ч юм уу, эсвэл нүдний шил ч юм уу тийм их хэрэгжилж явах хэрэгтэй үзээд байгаа. Зарим нь болохоор энэ бол шаардлагагүй маа гэж үзээд байгаа. Яг л бүрэн төгс бол энийг тэг гэсэн юм бол одоогоор бол бас хараахан шийдэгдэг бол. Тэгэхээр одоо зааж компьютер за яг утсаа би одоо өдрийн одоо энэ орчны гэрэлтэд нэг барих. Орой гэрлээ унтраачаад одоо утсаа харах хоёрын аль нөхцөлд нь нүдэнд илүү хортой байх вэ? Хортой гэдэг утгаараа ч яг шууд хийж болохгүй л дээ. Ер нь бол тухайн харж байгаа юмас бол шууд хордуулна гэдэг бол биш шүү дээ. Дөрөв дээр ярьсан те хордуулж байгаа юм биш зүгээр ачаал нүдний ачаал нь ихтэж байна гэсэн үг тийм ээ. Нөгөө зохиных нь үйл ажиллагаа нь багасж байна. Хэвэн тэр нь бол тэрнээсээ болоод хүмүүс одоо миний нүд хордлооч гэдэг юм уу компьютер би их харснаасаа миний нүд хордоод байна гэдэг бол одоо чинь хор ууц юм шиг тийм хор биш. Тэгж ойлгож бас болохгүй. Тийм. Тухайн хүнийх нь ажлын ачаал ихтэж байна. Дөрөвний зохины хөдөлгөөн маань чигшлээ хэвийн үйл ажиллагаа нь харах тусмаа тэгж байгаа болохоос бол хортой бол яг гэж хэлж болохгүй л дээ. Одоо зүгээр ингээд бидний дэлгэцнээс хамаарч байгаа хөх туяа гэдэг түрүүн хэлсэн тийм ээ. Тэгэхээр хөх туяа ер нь одоо яг нүдний бүтцийн аль хэсэгт нь очиж ер нь одоо тусдаг бай юм. Аль хүртэл нь ер нь явах чадвартай байдаг. Ер нь орчноос бүх л төрлийн гэрлээс гарч байгаа туяа бол тодорхой хэмжээгээр нүдэн дотор байгаа болор болон эвэрлэг дээр шүүгдэж идэг. Хөх туяа бол тэрнээс нэвтлээд торлог гэж цаатлын юун дээр бол шууд очино. Тийм нэвтлэх чадвартай. Торлог юм дээр нэг үгээр удаан хугацаанд олон жил одоо үйлчлээ торлог дээр байнгын одоо нүдэ хамгаалахгүй ч гэдэг юм уу байнгын ачаалтай байгаад бол ер нь ямар эрсдлүүд байх вэ нүдтэй холбоотой энэ талаас нь. Торлогийн тэр тойноос гарах өөрчлөлтүүд бас хэрвээ үнэхээр одоо тэрийг хамгаалахгүй ч гэдэг юм уу олон цагаар ажилтдаг хүмүүсийг шил зүүхгүй дэлгэцийн урдуураас имиж болно л да. Бүгд яг сарниулахгүйгээр харах юм бол энэ дээр торлог өөрчлөлт орох нь бол орж болно. Ер нь торлог өөрчлөлт орохоор яг хараа муудах гэх юм уу эсвэл нүдтэй ер нь яг эмгэг талаас нь ямар өөрчлөлтүүд ер нь илэрдэг юм. Торлог ер нь одоо хүний нүдний торлог бүртгэж өөрөө физиологийн хувьд ер нь яг ямар одоо үүрэгтэй байдаг гэсэн юм бол нүдний торлог гэдэг маань тэд нөгөө одоо нэг ясны гаднаас ирж байгаа гэрлийн энергийг тэнд одоо урал фотохими урал явуулж байгаа гэрлийн урал явуулж байгаа. Тэнд хоёр төрлийн эс байгаа л да. Гаднаас ирж байгаа гэрлийг хүлээж авдаг. Тэр маань уралд ороод одоо дүрсийг таньдаг. Хэмжээ гаднаас ирж байгаа бүх юмыг таньдаг одоо нэг ясны фокуслах одоо зургийн аппаратны төв цэг гэж болох юм да. Тэгээ цаашаа мэдээлэл дамжуулдаг. Мэдрэлийн эсийн бүрхүүл хоёр төрлийн мэдрэлийн эсийн нэмгэн бүрхүүл байгаа тэнд. За тэгэхээр бол бид нар бол сая ер нь бол ажил амьдрал одоо ингээд соёлынтай холбоотой угаасаа дэлгэц гэдэг бол бидний амьдрал ахуйд нэвтэрсэн зүйл тийм ээ. Тэгэхээр энийг бол шууд үгүйсгэж боломжгүй. Тэгвэл бид нар эндээс тодорхой хэмжээний эрүүл мэндэ хамгаалах, амьдрал ахуйдаа дадлуулах талаас нь ямар зан хуулийг ер нь эзэмшүүл зохих хэрэгтэй гэдэг юм бэ? За одоо тэгээ орчин үед дэлгэцнээсээ бүгд салдахгүйгээр ажил амьдралаа явуулж байгаа тохиолдолд бол хэрвээ дээрх шинж тэмдгүүд байнга илэрдэг, байнга ядардаг. Тэгээд олон 3 цагаас 4 цагаас дээд дэлгэцийн ард тасралтгүй сууж идэг хүмүүс эхний ээлжинд бол мэрэгжлийн нүдний эмчт очиж хандах хэрэгтэй. Тэнд очиж зөвлөгөө авах хэрэгтэй. Тэгээд хамгийн эхний энгийн алхам бол хараагаа үзүүлэх хэрэгтэй. Тийм. Хараагаа үзүүлснээр ямар нэгэн харааны одоо гажиг эмгэг байх юм бол тэрийг зассан.
дэлгэц хардаг шил, ойвсын шилнүүд гэж байдаг. Тэрнээсээ зүүж хэрэглэх юм бол нүдийн ядрах ачааллыг багасгаж өгнө, харьцангуй зовирууд нь багасна. За тэгэхээр бол бас бидний урилгыг хүлээж аваад за яг энэ одоо 21-р зуунд холбоотой дэлгэц хамааралтай эмгэгүүдийн талаар за ер нь эрүүл мэндийг хамгаалах талаар бас зөвлөгөө өгсөн. Одоо эмчд талархлаа. Ингээд таны бас цаашдаа ажил хөдлөлт өндөр амжилт хүсье. За баярлалаа. Урьж ярилцлаганд оролцсон та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье. За Цахим Эмч хэсгийн ярилцлагын хэсэг бол үүгээр өндөрж байна. За үүний дараагаар бол эрүүл амьдрал хэсгээрээ тэгвэл бид нар саяны хэлсэн нүдний тусаагууруудыг сонгохдоо бид нар юуг харах ёстой юм? За нүдний тусаагуур гэж ер нь найрлагандаа ямар зүйлүүд байдаг юм гэдэг талаар бол одоо мэдээлэл өгөхөөр бол бэлдсэн байгаа. Ингээд дараагийн хэсгийг хүлээн авч үзсэн үү? Нэвтрүүлгийн эрүүл амьдрал хэсэг үгээр эхэлж байна. За өнөөдрийн дугаартаа бол бид нар нүдээ хэрхэн хамгаалах вэ гэдэг талаар бол бас мэдээлэл бэлтгэн хүргэж байгаа. За тэгэхээр энэ хэсэгтээ хэрвээ таны нүд хуураашаад байдаг, улаагаад байдаг бол ямар төрлийн нүдний тусаагуур хэрэглүүл бас болох юм бэ? Нүдний тусаагуурыг ямар байдлаар хэрэгжиж болох вэ гэдэг арга зөвлөмжийг өгөхөөр Веротой брендийн менежер Долгор Сүр хүрэлцэн ирсэн байна. Таны өдрийн мэнд хүргэе. Энэ өдрийн мэнд хүргэе. За Долгор Сүр тэгэхээр одоо бидний өнөөдөр бас танилцуулах байгаа энэ Веротой одоо бүтээгдэхүүн маань ер нь одоо ямар гарал үүсэлтэй хаана үйлдвэрлэдэг ийм бүтээгдэхүүн байна. Энэ талаас нь бас очих мэдээлэл өгөөч. За Веротой гэдэг энэ нүдний тусаалгыг маань болонгод Японы Roto Pharmaceutical гэдэг компани ийм гоо сайхныг үйлдвэрлэгчийн компани бүтээгдэхүүн байгаа. За тэгээд Roto Pharmaceutical маань болонгод Японд үүсэн байгууллагад 120 гаруй жилийн түүхтэй. За дэлхийн 110 гаруй улсад бүтээгдэхүүнээ гаргасан ийм том компани байгаамаа. За тэгээд Верото маань болонгод 2012 онд Монголд аль биесээр орж ирсэн. Тэгэхээр бол за дэлхийд бол 100 гаруй жилийн түүхтэй монголчууд хэрэглээд 6 жил энэ үр үзэж байгаа юм тийм. За тэгэхээр бол энэ Верото тусаалга маань одоо ямар үйлдэлтэй байна. Тэгэхээр өнөөдрийн бидний ярьж байгаа нүд улаагаад байдаг, нүд хураашаад байдаг үед энэ маань яаж үйлчлдэг юм бол үйлдэлийн талаар товч мэдээлүүд өгвөл. За энэ Верото гэдэг нүдний тусаалга маань болонгод олон талтай үйлчилгээтэй нүдний аминд гэж хэлэхэд болно. Витаминтэй, тэгээд нүдний хуурайшилтын үе, нүд захтнахтай, нүд ядрах, улаах гэдэг энэ үйлчилгээ одоо энэ үед бүгдэнд нь хэрэгжилж болохоор юм байна. За тэгэхээр энэ дээр харагдчихээн тийм ээ. Агуулгуудын талаар одоо найрлагуудын талаар үйлчлүүд нь харагдчихээн. Тэгэхээр бол түрүүн бид нар нэвтрүүлгээр хэлчихсэн удаан хугацаанд бид нар дэлгэц ингээ харчдаг. Тэгэхээр бол нөгөө одоо ингээд анивчих нүдний завчих хөдөлгөөн маань буураад ирэхээр одоо нүдний одоо чигшүүлж яадаг нулимсийн тодорхой хэмжээний ялгаралт болоод одоо нүдээ чигшүүлж явах процесс маань алдагддаг тийм ээ. Тэгэхээр энэ үед бол зайлшгүй бас одоо нүдний эмч нар бол нүдний одоо химэл нулимсны агуулмжтай тусаагууруудыг бол хэрэглэх нь зөвөө гэж үздэг. Тэгэхээр энэ Верото маань бас яг химэл нулимсны агуулмж энд нь одоо орсон байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Химэл нүд хурааших үед хэрэглэхээр химэл нулимсны агуулмж бол орсон байгаа. За тэгэхээр бол нүд хураашаад одоо өдөрт удаан хугацаанд дэлгэц хардаг. За компьютертэй удаан хугацаанд ажилладаг, офисын ажилтан. За магадгүй утсаа ингээд байнгын утаснаас хамааралтай болцсон тохиолдолд бол одоо бас хүссэн ч эсвэлсэн ч бидний завчих хөдөлгөөн багассан байдаг юм байна. Тэгэхээр бол энэс хамааралтай нулимс ялгарал одоо нүдийг чиглэж явах процесс багассан байдаг болохоор одоо химэл нулимсны агуулмжтай тусаагуур хэрэглэх нь зөв байх юм тийм ээ. За энэ цаашлаад тэгвэл улаагаад эхэлдэг. За тийм. Улаагаад эхэлдэг нүд одоо нүд хураашаад удаан ядраад ч юм уу салхинд яваад ч юм уу тийм компьютер утас удаан хэрэглэхээр нүд улаадаг. За ингээд за энэ бол нэлээд хүн чадны улаалтууд тавьж чинь. За эндээс бол хоёр зах хэсгээр нь бол нэлээд ингээд нарийн судсууд улаагаад эхэлсэн байна тийм ээ. Тэгэхээр одоо энэ Верото маань яг нүд улаахад ер нь ямар хөө байдлаар за нүдний улаалтыг бол намдаах үйлчилгээ бол байгаа. Судцыг нариасаж өгөөд нүдний улаалтыг намдаах үйлчилгээтэй. Зөв. За тэгэхээр бол нүд хураашхад хэрэгжилж болох нь байна. Нүд улаагаад байгаа үед бол хэрэгжилж болох нь байна. За дээрэс нь бол бас гоо сайхан талтай бас өсгөөчүүд маань их одоо асуудаг тийм ээ. Нүд ингээд шарлаад байна. Тодорхой хэмжээний өөхөлт үүсгээд байна гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энд бол агуулгын хувьд бол бас үйлчлэх тал юм хэрэг байдаг юм бол. Бага энэ дээр бол байгаа Верото маань болонгод өөрөө бас нарны хитягаан туяанаас нүдийг хамгаалах үйлчилгээтэй. За тэгэнгүүт одоо нүд шарлаад байна, нүд өөхлөөд байна гэдэг зүйл маань бас тодорхой хэмжээгээр нарны хитягаан туяаны бас холбогдол бас байдаг учраас энэс хамгаалаад өгчдөг учраас тэр нүдний өөхчлөлтийг үүсгээс урьдчилан сэргийлээд нэгэнд үүссэн байгааг бол цааш нь тэлхээс болол. Тэгэхээр одоо хэсэг газрын нүдний хэсэг газрын бодис солилцоонд оролцдог витамин B6
одоо потасиум L аспартат, пантенол гэдэг энэ агуулмжууд бол яг энэ нүдний хэсэг газрын бодис солилцоог сайн дэмжиж өгдөг. Тэгэхээр энэ агуулмжуудтай гэдэг утгаараа бол нэлээд олон үйлдэлийг үзүүлээд байна шүү дээ, тийм ээ. Үйлдэлтэй нүдний тусаалга гэж байгаа. За тэгэхээр энэ дээр бас одоо энэ дээр нэг үйлчлэлийг харагч байна л да. Жишээлбэл нүд захтнах. За одоо яг энэ хаврын удирлуудад за яг энэ одоо хашлын удирл бас ихсдэг тийм ээ, ургамлын гаралтай. Энэ үед одоо жишээлбэл энийг хэрэглэх нь одоо хэр үйлдэл одоо нөлөөтэй байна. За тийм манайхан болонгоо түрүүн би хэлсэн 2012 оноос хойш их орж ирсэн бүтээгдэхүүн. 6 жилийн нүрийг үзсэн болохоор манай бүтээгдэхүүн 6 жилийн нүрийг үзсэн учраас ихэнх хэрэглэгч маань бас харшлын уйлралд аягүй их авч хэрэглэдэг. Өөрөө энэ нүдний тусаалга маань өөрөө холор феномены найрлагатай учраас харшлыг намдаж захтнаг боруулах үйлчилгээтэй байдаг. Харшлын уйлралд бол нэлээд сайн үр нөлөөтэй. Тэгэхээр одоо за үйлдэлийн хувьд бол хоёулаа ярилцлаа нэлээ олон өргөн үйлдэлтэй байна. Тэгвэл энийг хэдэн насны хүмүүс хэрэгж болох уу? Ямар төрлийн хүмүүс хэрэглүүл зохистой байдаг юм бэ? За нүдний тусаалгыг бол ер нь хүүхдээс ахуулаад төрснөөс хойш 4 сартаагаас ч юм уу эхлээд хэрэглэж болно. Гэхдээ нэлэх хүүхдэд хэрэглэхлээр бас тодорхой хэмжээний ментолын агуулмжтай учраас одоо хорсох ч юм уу те хүүхэд энийг бас мэдрэг хүлээж авах үйлдэл байх учраас одоо бага сургуульд яг нүдэндээ тусаалга тусааж байна гэдгийг мэдэрхүүц одоо насан дээр очсон гэх юм уу те одоо бага сургуулиас дээш насны хүүхдүүд бол хэрэглэхэд илүү зохимжтой. За би тусаагаад үзье тийм. Өнөөдрийн хувьд бол сингэлсэн бас мэдрэмж байна тийм. За би чинь за ямар ч сэргээд ирж байна. Сэргээд ирж байна, сэргээд ирж байна. Ямар ч өнөөдрийн хувьд ч тэр байна. Нөгөө ядраад нүд ядраад ах үед бол яг бас энэ сингэлсэн мэдрэмж бол бас их сэргээж өгөх талтай байх. Өдөр тэр нь одоо жишээл энийг хэдэн удаа тусааж яхан зүг юм бэ? За өдөрт олон ер нь бол нэг 3-4 удаа тий нэг тусаатай нэгээс 2 туслаар тусаагаад хэрэглэхэд илүү зохимжтой байгаа. 3-4 удаа тийм ээ. Тэгэхээр бол одоо ажлын ширээн дээрээ сууж агаад нүдээ нэг хэсэг ядраад ирэх үедээ бол тусаачаад иж болох юм байна. Ерөнхийдөө одоо офисын нөхцөлд ажилладаг ч юм уу тий удаан хугацаанд компьютер дээр суудаг хүн бол одоо нэг 2 цаг тутамдаа нэг удаа ч юм уу нүд аргаад эхэлдэг шүү дээ. Тэр үедээ тусаагаад хэрэглээд байж болно. Одоо ч за хүмүүс маань одоо сүүлд бол одоо харааны шил зүүхээс гадна линз их зүүдэг болсон шүү дээ тийм ээ. За линз одоо зүүдэг хүмүүс одоо энэ тусаахурыг ер нь ямар хөө байдлаар хэрэглэх зүг байдаг юм бэ? Линз маань өөрөө 2 төрөл байгаа шүү дээ. Хатуу болон зөөлөн линз гэдэг. Хатуу линзтэй хүн бол линзээ зүүцэн үедээ шууд тусаагаад хэрэглэж болно. Зөөлөн линз зүүдэг хүмүүс маань олонгод заавалжгүй линзээ авсны дараа тусааж хэрэглэх нь илүү цогцолтой байгаа. Зөв. Тэгэхээр бол линзийнхаа төрлөөс хамаараад бас хэрэглэх нь байна. За хоёрт бол жишээлбэл нүдний одоо эмгэгтэй бас хүмүүс байдаг тийм ээ. За жишээл нүдний даралт хэсэг эмгэгч гэдэг нь одоо сүүл бас нэлээ ихсээд. Ийм эмгэгтэй үед яг шууд тусаа авах нь ер нь хэр зохистой байдаг. Нэг бол бидний яриад байгаа нүд хурааш улаахаас гадна яг үндсэн суур эмгэгтэй гэсэн үг шүү дээ. За уг нүдний тусаалга маань өөрөө бол жоргуугаар олгогддог бүтээгдэхүүн байгаа. Гэхдээ нүдний суур эмгэгтэй те ийм осод бол тодорхой хэмжээнд нүдний эмчэд очиж үзүүлээд мэрэгжлийн эмчийн зөвлөгөө авсны үднэс хэрэгэлсэн илүү зүгээр байна. За ямар ч тэгвэл хоёлаа бас үзэгчдтэй одоо яг энэ виротой тусаагуур ер нь ямар үйлдэлтэй, ямар хүмүүс хэрэгж болох юм, хэрэглэхдээ юуг анхаарах талаар бас мэдээлэл өргөлээ. Тэгээд брэнд менежер Долгор Сүрэндээ маш их баярлалаа. За баярлалаа. Таны бас одоо цаашдаа ажил үйлсэнд бас өндөр амжилт хүсье. За миний хувьд бол сая хэрэглээд үзлээ. Нүд бол нэлээх гой сэргэлээ. За тэгээд цахимч нэвтрүүлгийнхаа эрүүл амьдралын хэсгийн дараагийн хэсгээр одоо нүдний тусаагуураас гадна одоо хараагаа сайжруулахад тэгвэл бид нар хүнсэн дээрээ юуг анхаарах хэрэгтэй юм бэ гэдэг талаар бол бас хүнсний бүтээгдэхүүн танилцуулахаар бэлдсэн байгаа. За тэгээ яг ийшээ яваад би та бүхэндээ хүнсний бүтээгдэхүүнийг танилцуулж өгье. За энэ хэсэгтээ бол одоо сая бол бид нар нүд хэрвээ улаасан, хураасан байх юм бол нүдний тусаагуурыг хэрэглэхийн ач холбогдлыг ярьлаа. За энэ хэсэгтээ бол бидний харааг сайн байлгах, нүдийг эрүүл байлгахад шаардлагатай байдаг хүнсүүдийн талаар бол бас товчхон мэдээлэл хүргэхээр бол бэлдсэн байна. За тэгэхээр бол нүдтэй холбоотой одоо хүн хөгшрөөд ирэхээр хараа мууддаг. За энд бол хүнсээр бас яаж одоо урт нассан ч гэсэн одоо хараа сайн байх вэ гэдэг тал дээр бол хүнс бас их чухал байдаг. За хөгшрөөд ирэхээр бас мөн болор цайх эмгэг гэж байдаг. За энэ дээр бол бас хүнс бол ямар нөлөөтэй байдаг талаар. За хоёрт нь бол одоо гэрлийн мэдрэмж буурах буюу одоо харанхууд бас сайн харж чадхаа болоод эхэлдэг. Энэ зүйл маань бас л муу адилхан бидний нүдэн дээр байдаг эсүүд шаардлагатай шимт хичээлийн бодис дутагдсантай холбоотой байдаг. Тэгэхээр бол энэ хүнсүүд бол нэг үрлүүд бидний нүдэнд маш сайн одоо
ашиг шимтээ эссенциалны одоо хүнсүүд гэсэн үг. За тэгэхээр бол нүдэн тэгвэл одоо нүдийг эрүүл байлгах маш сайн хардаг. Нэг үгээр бол 7 уулын цаатгыг нэвт харж чаддаг байлгахын тулд бол хүнсүүд чухал байна. За энэ дундаа юу шаардлагатай байдаг вэ гэхээр за мэдээж бол витаминууд чухал. Энэ дундаа А-гийн төрлийн витамин. А витамин байна. За А витамин гэхээр бол хүмүүс маань бол одоо луванг бол их сайн мэднэ. За тэгэхээр бол А витамин их чухал нөлөөтэй байх нь байна. За дээрэс нь болохоор С витамин. За С витамин бол илүү цитрусын төрөлд энэ гашуун эсгэлэн талын хүнсүүдэд бол байж идэг. С витамин их чухал байх нь байна. За витамин Е бас их чухал байдаг. За тэгэхээр бол витамин Е-ийн агуулмж бол мэдээж далайн гаралтай загсны бүтээгдэхүүнд байдаг. За хамгийн гол нь бас витаминуудаас гадна омега 3, 6 бол бас загсанд их сайн байдаг. Тэгэхээр бол нүдэнд бол энэ бас маш их чухал үйлдэлтэй байх нь байна. За дээрэс нь нэг чухал одоо биологийн идэвхтэй бодис одоо энэ бууцаанд бол агуулгачдаг лютеин зексантин гэж одоо биологийн идэвхтэй нэгдлүүд байдаг. За энэ маань болохоор нүдний одоо торлог бүрх өвчин дээр байдаг одоо эсийн одоо бодисын солилцоод хамгийн чухал үр хэрэгцээтэй зүйл бол энэ бууцаанд бол байж байгаа байх нь. За тэгэхээр бол дараагийн нэг зүйл бол одоо өнгө үүсгэгчүүл каротиноид, бета каротиноид гэж байдаг. За энэ зүйлүүд маань өөрөөр хэлэх юм бол за энэ дээр өнөөдрийн өрсөн зүйлүүд маань ихэвчлэн ийм шар өнгийг үүсгэсэн байгаа бах тийм энийг анзаарж байгаа. Өнгө одоо үүсгэгч каротиноид маань болохоор улаан болон улбар шар өнгүүдийг үүсгэж яадаг. Тэгэхээр бол өөрөөр хэлэх юм бол нүдэнд сайн хүнсүүд бол улаан өнгийн, улбар шар өнгийн энэ хүнсүүд бол бидний нүдэнд маш сайн одоо хүнсүүд байх нэ. За тэгэхээр за энэ өндөг байна. За өндөг түрүүн хэлэхэд бол хэлжсэн хүмүүс маань бол өндөгний цагаан шарыг бол их сайн мэднэ тийм ээ. За тэгэхээр бол цагаан хэсэгт нь бол ихэвчлэн бол уургийн агуулмжууд бол их өндөртэй байдаг. За тэгвэл шар хэсэгт нүдэнд шаардлагатай юу байдаг вэ гэхээр витамин А-гийн агуулмж бас одоо өндөгний шаранд бол байж байгаа байх нь. Тэр утгаараа нүдэнд бас их сайн нөлөөтэй байх нэ гэсэн үг. За тэгэхээр бол энэ хүнсүүдийг за энэ бол амтд төмс байж байна. За энэ шар одоо чинжүү байж байна. Тэгэхээр энэ зүйлүүдийг бид нэр өдөр тутмын хүнсүүдтэй тодорхой хэмжээний хэрэгэл занших юм бол таны нүдний хараа маш сайн байх нь байна. За хоёрт бол болор цайх эмгээс өрсөн сэргийлж чадах нь байна. За гуравт бол хөгшөрсөн ч гэсэн одоо нүдний хараа сайнаараа байх бас энэ үндсэн суурьуд нь таны өдөр тутам хэрэгжилж байгаа хүнсүүдтэй их холбоотой байна. Тэнд дундаа улбар шар өнгийн хүнсүүдийг та өдөр тутамдаа хэрэглэх юм бол хамгийн сайн байх нь. Тэгэхээр энэ бидний өнөөдрийн танилцуулсан энэ хүнсүүд яадаг вэ гэхээр бидний нүдний торлог бүрх өвчин дээр маш их олон төрлийн одоо гэрлийн урвалууд ирж байгаа. Нэг бол бидний гэрлийн мэдрэмжүүд бол нүдний линзээр одоо гэрэл хугарч очиод хамгийн гол хэсэг нь болохоор тэр торлог бүрх өвчин дээр очиж гэрэл очиж үүсдэг. Тэгэхээр торлог бүрх өвчин дээр маш их олон төрлийн гэрлийн процесс явагддаг болохоор энд бол маш их олон төрлийн одоо фотосинтез хими одоо урвалууд явагдаж байдаг. Тэгэхээр витамин А дутагдаад ирэхээр бас нэг эмгэгүүд үүсчээд тэрний юу гэхээр дахин сохор буюу одоо яг энэ торлог бүрх өвчин дээр хоёр төрлийн эс байдаг. Нэг нь бол сахунцар, нөгөөх нь болохоор лонхонцар эс гэж байдаг. Тэгэхээр сахунцар эс ямар үүрэгтэй байдаг вэ гэхээр сахунцар эс бидний гэрлийг мэдэрч байдаг. Тэгэхээр бол сахунцар эсний нийлэгчлэлтэнд одоо улаан шар өнгийн үүсгэж байгаа витамин А агуулмжууд бол сахунцар эсийн нийлэгжил бодисын солилцоонд бол хамгийн чухал нөлөөтэй байдаг. Тэгэхээр витамин А дутагдаад ирэхээр сахунцар эсний үйл ажиллагаа алдагдаад ирэхээр гэрлийн мэдрэмж буурдаг. Өөрөөр хэлэх юм бол харанхууд одоо харах чадвар бол муудаж эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр энэтэй холбоотой дахин сохор эмгэг буюу одоо дахиад бол одоо яг энэ сахунцар эс байдаггүй амьтан гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол үүр цайнгууд дахиад донгоддог маань өөрөө нэг бол гэрлийн мэдрэмж байхгүй байж байгаа. Яг гэрэл харангууд одоо мэдэрч нэг үрлэл одоо донгоддог нь бол бас энэ сахунцар эс байдаггүйтэй холбоотой. За нөгөө лонхонцар эс гэдэг нь болохоор бидний улаан, ногоон одоо хөх өнгийг одоо ялгаж таньжаадаг гол өнгө ялах эсүүд нь бол энэ одоо лонхонцор эстэй холбоотой байна. Тэгэхээр бидний өнөөдрийн хэлээд байгаа энэ хүнсүүд маань энэ эсүүдийн нийлэгжил бодисын солилцоонд хамгийн гол шаардлагатай хүнсүүд бол одоо энэ байна. За тэгэхээр бол мэдээж энэ хүнсээр бол олон төрлийн хоол бол хийж болно. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгтээ бас танилцуулах байгаа гол юм бол мэдээж одоо луунгийн цэвэр шүүс, за дээрэс нь луунтай одоо смути буюу жимс ногооны холимгийг бол танилцуулахаар байгаа. За тэгэхээр бол энэ холимогт маань болохоор энэ цагаангаа орж байгаа. За луун орохоор байгаа. За дээрэс нь түрүүн хэлсэн лютеин зексантин гэж одоо хамгийн гол найрлага одоо зүйлүүд байдаг энэ бууцаа хорно. За түрүүн витамин С-ийн агуулмжтай, каротины агуулмжтай гэдэг энэ одоо жүрч маань орж байгаа. За тэгэхээр энэ зүйлүүдийг одоо 5 минутанд одоо оруулаад 5 минутанд хийж болох одоо смутигийн жорыг бол танилцуулахаар байгаа. За тэгэхээр жорыг бол одоо фид клубын одоо гишүүд маань бас одоо танилцуулахаар бэлдсэн байгаа. Тэгэхээр бид нэр фид клуб дээр хийсэн сурвалжлагыг хүлээн авч үзэх гэнэ үү.
За сайн бацхан үзэгчдээ өнөөдөр та бүхэндээ Fit Club клуб дээрээс гэрээ нөхцөл бэлтгэж хийж болох нэгэн жуусыг танилцуулъя. Энэ жуус маань нүдний хараанд маш сайн хүүхдийн өсөлтийг дэмжих ийм орцуудтай байгаа. Энэ жуус маань 6 ширхэг лууван орон дундаж хэмжээтэй лууван 6 ширхэг, буу цамуу адил 6 ширхэг, нэг жүрч, нэг том жүрч, за нэг өгөрцөө ийм хэмжээтэй цагаангаа авах юм аа. За луун маань нүдний хараанд маш сайн А витаминаар баялаг. За тэгээд луунгаа хэдүүлээ бэлдэж хэрчээ. За урт нарийнхан ийм хэмжээтэй бэлтгэхэд хэрчэхэд бол болно. Бууцаа уургаар маш баялаг ногоо. Мөн энэ хүний нүдний хараанд маш сайн бүтээгдэхүүн. Тэгэхээр бууцааг байнга хэрэглэж явах хэрэгтэй хоолндоо витамин С анилхлаар дархлааг дэмждэг жимс байгаа. Мөн цагаангаа мөн дархлаанд сайн тустай. Өргөс жимс бол шүүслэг учраас энэ шүүслэг илүү шингэн болоход хэрэглэж байгаамаа. За тэг ингээд за жүрчээ хэлслэн. За жүржээ мөн адил урт гонцгой хэрчиж өгнө. За цагаан гайгаа хэрчээ. Ер нь бүх ногоонуудад дандаа урт гонцгой адилхан хэмжээтэй хэрччихнэ. За энэ жимс ногоонууд маань 2 хүний порцоор байгаа. За хамгийн гол нь энэ жуусыг бэлтгэхэд ийм камбан чухал. Гэртээ камбантай ойл тэгэл дуурын хинч энэ жуусыг бэлтгэе гаргах чинь. За шүүсийг гаргаж байгаа болохоор нэлээд сон чанга дараад. За тэгээ ердөө 5 минутанд багтаад энэ амтас жуус маань бэлэн боллоо. За өдөртөө хүн 250 мл жуус энэ луунтай жуусыг уугаад авах юм бол хүний нүдний хараанд маш сайн. Тэгээд мөр хүүхдүүдэд ч гэсэндээ ундаа газтай чихэртэй ундаа авч өгч байгаа хооронд ийм хямд төсөр аргаар гэрээхэн нөхцөл ийм амттай сайхан шүүс бэлтгэж хүүхдүүдэд өгөөрэй. Цахим эмч нэвтрүүлгийн зөвлөмж хэсэг үгээр эхэлж байна. За энэ удаагийн дугаартай нүдээ хамгаалах 5 зөвлөмжийг танилцуулах гэж байна. За тэгэхээр бол өнөөдрийн нэвтрүүлгээрээ бидний нүд бол тодорхой хэмжээний үзэгдэх болон үзэгдэхгүй энэ гэрлийн туяанд бол тодорхой хэмжээний өртөж байгаа гэдгийг бол хэлсэн тийм ээ. Тэгэхээр бол тэр тусмаа энэ зуны улирал цагт илүү нарны хэд ягаан туяаны нөлөө ихсдэг учраас эхний зөвлөмж бол та зайлшгүй нүдний харааны шил зүүжих чухал гэсэн үг. Нэггээр бол хар шил буюу энэ өнгөнгийн шилүүд байдаг. Энэ маань мэдээж хүн бол гоёдын зорилтоор хэрэглэхээс гадна эрүүл мэндийн хамгаалах талаас нь бол хэрэглэх нь чухал. За тийм дундаа нүдний шилээс сонгохдоо өнөөдрийн зөвлөмж сурвалжлага дээр гарсан шиг хэд ягаан туяаг шингээдэг шил байх нь чухал. Хамгийн гол нь энэ шил маань хуванцар байна уу, шилэн байна уу хамаахгүй хэд ягаан туяаг шингээж чаддаг шилийг та хараа зүүн төвөөсөө өөрөө сонголтоо хийж нүдний шил зүүж занших нь бол хамгийн чухал зүйл гэсэн үг. За хоёрт бол хөх туяа гэж ярьсан тийм ээ. Тэгэхээр хөх туяанд бол нүд бол маш их гэмтжээдэг эрүүл мэндийн хувьд бол нэлээд хэрэгсэлтэй гэрэл. Энэ хөх туяаг бол бид нэр дэлгэцнээс буюу утаснаас компьютероос зурагтаас авч яадаг. Тэгэхээр бол тэн дундаа компьютерийн офисын ажил хийж байгаа хүмүүст бол 20-20-ийн зарчим гэж байдаг. Тэгэхээр энэ 20-20-ийн зарчим бол хамгийн чухал. Тэгэхээр энэ ямар учиртай байна гэхээр та офис дээрээ
ширээний хаард, компьютерийн хаард одоо юм хийж сууж байгаа бол 20 минут ажиллаа хийгээд 20 секунд л амар гэж байгаа. Тэгэхээр 20 минут ажиллаа хийгээд 20 секунд амрахтаа яаж амрах вэ гэхээр 6 метрийн цаадах одоо хэмжээний юмуудыг 20 секунд харцгаа гэсэн ийм зөвлөмж байдаг. Тэгэхээр бол энэ зүйл маань энэ 20-20-ын зарчмыг одоо хэрэгжүүлж дадснараа таны нүд одоо аргах, нүд тулаах, за нүд хорсох, за цаашлахад толгоо өвдөх энэ зүйлүүд бол энэ дасгалыг хийснээрээ та одоо урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой гэдгийг бол дэлхийн одоо эмч нүдний эмчнэр судлаач нар бол энийг бол зөвлөж байгаа. Дэлхийн хэмжээнд бол энийг хэрэгжүүлэх талаас нь бол маш их анхаарал тавьж ажиллаж байгаамаа. За 3 дахь нэг зүйл бол мэдээж таны нүд одоо нулимс гарах нь багасаад, хуурашаад, улааж байгаа тохиолдолд бол хиймэл тусаагуур, за хиймэл нулимсуудыг бол та нүдэндээ тусааж явах нь бол хамгийн одоо бас энгийн зохистой арга. Тэгэхээр бол энийг бол хэрэгжүүлж занших нь бол чухал. За 3-т бол мэдээж компьютерийн дэлгэцнээс тэгвэл ямар хэмжээтэй зайд одоо ажиллах хэрэгтэй вэ гэхээр нэг бол 30-аас 50 см. Ингээнээр хэлэх юм бол та нэг гарынхаа уртын одоо зайтай нас бол компьютерийн одоо дэлгэцтэй харьцаж явах юм бол нүдэнд ирэх ачаал бол тодорхой хэмжээний арай бага байна гэж ойлгож болно гэсэн. За 4 дахь нэг гол зүйл бол мэдээж улбар шар өнгийн хүнсийг хэрэглэх нь бол хамгийн чухлаа. Яагаад гэвэл бета каротин буюу өнгө одоо өгчийг агуулсан одоо энэ улбар шар өнгийн зүйлүүд маань нүдэнд одоо зайлшгүй шаардлагатай витамин эрдэсүүдийг бас их агуулж яадаг гэдэг утгаараа таны харааг сайжруулна. Түрүүний хэлсэн нүдний торлог бүрхөвчин дээр байж байгаа бодис солилцоог бол маш их сайжруулж өгч байдгаараа энэ бодисууд бол их чухал байдаг. Тэгэхээр бол энэ улбар шар өнгийн хүнсүүдээ хэрэглэх нь бол чухал юм. За ингээд бол өдөр тутамдаа нэг 5 энэ дадлыг хэвшүүлснээрээ таны нүд одоо улаахгүй байх нь байна, хуурашихгүй байх нь байна. За цаашлах юм бол олон жилийн дараах одоо нүдний хараа муудалтаас бол урьдчилан сэргийлэх бол бас бүрэн боломжтой байх нь байна. Ингээд өнөөдрийн дугаарыг одоо нүдээ хамгаалах 5 зөвлөмжөөр төгсгөж байна. Цахим эмч нэвтрүүлэг үгээр өндөрлж байна.